Ирэх сарын эхээр 1 сая тун Спутник V вакциныг Оросын холбооны улсаас Монгол улсад нийлүүлэхээр болоод байна. Монгол улсын засгийн газар болон улсын онцгой комиссийн даргаын зүгээс Оросын холбооны улсын талд Спутник V вакциныг худалдан авах албан хүсэлт хүргэсний дагуу 1 сая тун вакцины нийлүүлэхээр болж баталгаажжээ. Энэ тухай Орос улбан улсын аж үйлдвэр худалдааны сайдын үүрэг гүйцэтгэх шатар сайд амар сайхантай цахимаар уулзах үеэрээ мэдгдлээ. Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ Орос улбан улсын засгийн газрын дарга шатар сайд, улсын онцгой комиссын дарга амар сайхан Оросын шууд хөрөнгө оруулалтын сангийн ерөнхий захирлаар тус тус сахитлал илгээсэн дагуу энэхүү вакцины нийлүүлэх гэрээг байгуулжээ. Орос улбан улсаас худалдаа авах гэрээний хүрээнд 1 сая тун вакцины нийлүүлэхээс гадна хүмүүлийн тусламжаар 300 мянган тун Спутник вакциныг нэмж нийлүүлэхээр ажиллаж байгаа талаар Орос улбан улсын аж үйлдвэр худалдааны сайдын үүрэг гүйцэтгэж уулзалтын үеэр мэдгдсэн байна. Хоёр орны засгийн газрын зүгээс шаардлагатай бичиг баримтуудыг бүрдүүлсэн учраас ирэх сарын ихэр болон дундуур вакцины нийлүүлнэ гэдгийг тэрээр онцлсан байна. Вакцины нийлүүлэлтийн хүрээнд бид бас онцгой анхаарч энэ дөрөвдүгээр сард багтаж Улаанбаатар хотод байгаа сая иргэний вакцинажуулах ажил эрчимтэй хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа. Тэгээ энэ хүрээнд одоо 1 сая тун вакциныг ойрын өдрүүдэд яаралтай татан авах боломж нөхцөлийг бас тав хүн бүрдүүлж хамтран ажиллаа гэдэгт итгэлтэй байна. Орос засгийн газраас манай улсад хүмүүлийн тусламжаар 300 мянган тон вакцины одоо нийлүүлэх асуудлыг шийдвэрлэхээр ажиллаж байгаа гэв. Оросын холбооны улсын засгийн газрын орлогч дарга, засгийн газар хоорондын комиссийн ахлагч Абрамченко бидэнд бас мэдээлсэн. Нийлэл мэдээлэл дуулах шатаараатай хэрэгжиж байгаа дархлаачлалт арга хэмжээний төлөвлөгөөгөөр Монгол улсад 4 сая 30,560 хүн тун вакцины хэрэгцээ шаардлага байна. Тэгвэл одоогийн байдлаар 509,740 буюу нийт хэрэгцээний 13 орчим хувийг бүрдүүлжээ. Улсын нэгдсэн төсвийн нийт